Richtig. Richtig. Hat ihn gehungert. Аа нэг уднаа бичлэг орлоогүй жоох ингээ бичлэг орох гэдэг байхгүй. Тэгэхэд байгаахгүй. Тэгээ нэг чамтай хамт нэг тоглоом байхлах гэдэг. Хүрээ дэр. Яа урамтай юу? За биччих юу ч гэсэн юм аа. Би байх ч аа нөгөө. Аяг чанага. Нэг хэдэн. Аач. Гэрэл. Онд усаа ааганд уухгүй шүү. За жоо хийв уучих. Өөр юм гоо. Номер гоо на. Ингээд зааг тэнцүү. Тоглоом аа. Тоглоом тоглох чинь аа. Ингээд тоглоом нэг юм заяа. Ингээд хөрөө дээр аваад том хөрөө өрч. Гарч байгаа лөө. За тоглоом надаа ингэ зөө хоёлаа авч тэ амдаа нэг жоохон ус хийчээд хайж өгдөө даа тэгснэ нэг ялсан бол ингэ яслаад энэ зөө за нэг яг нэг тоглолцоод жоохон амдаа ирээд тэгээд залгичаад нэг зөв залгичсэн би даа амдаа шаарч очоод өгөх ааган та цаа шал тухгүй эргүү тоглоом байна. Ингээд ингэнэ. За юу ч гэсэн нэг ирэгрээ. Оогач я хурлаач. Хурдан амдаа хийхгүй. Тэгээд хоёулаа гэлж. Амш. За. Ата гээц та. Яг өөрөө. Яг өөрөө.